Үеэр бол зөвхөн үйл асуудлыг яриад шийдэхгүй шаг гэрээ контрактаа байгуулад хамтын ажиллагааны гар үүсгээ зураад ажлууд бол өрнж эхэлсэн. За түүний нэг бол Монголын ипотекийн корпорац одоо нийслэлийн орон сууцны корпорацтай хамтын ажиллагаанд гар үүсгээ зурж байгаа. Энэ үйл ажиллагааг та бүхэн бас харж байна. За ингэснээр нийслэл Улаанбаатар хотын тулгымцаа асуудал болох энэ агаарын бохирлыг бууруулахад гэр хорооллыг багасгаад дахин төлөлтийг нэмэгдүүлэх тал дээр хоёр тал хамтарч ажиллаж бүтээн байгуулалтыг илүү эрчимтэй, илүү олон айл өрхийг хамруулсан байдлаар хийнэ гэдэг дээр бол санал солилцоод гэрээнд гар үүсгийг зурсан. Улаанбаатар хотын мастер төлөвлөлийн дагуу Улаанбаатар хотын дагуу болон шин суурилчлалын бүсүүд мөн түүчлэн гэр хорооллын дахин төлөвлөлтийг хүрээнд одоо санхүүжилтийн механизмыг хамтарч хийх зорилготой. Дүнчлэн нэгэн бүтээн байгуулалт өрнж байгаа учраас бас ногоон стандартын дагуу орон сууцыг барих энэ асуудлыг бол хамтарч хийя гэсэн эрдэмтэл хүсэл эрдэмтлийн хүрээнд бол энэ санамж зурж байгаа. Мөнгөлтөө нөхцөлтөө түрээсийн болон түрээсийн олон талт хэлбэрийн орон сууцанд хамруулах энэ нөхцөл болцоог хангаж хин төлөө бас хамтран ажиллах гарвалж байна. Нийслэлийн орон сууцны корпорацийн хувьд одоо газар чөлөөлт хийгдсэн төсөл хэрэгжих боломжтой төслүүд байгаа. Бид бас энэ өнөөдөр энэ форумд бас гадаадын хөрөнгө оруулагч нарт тухайн төслүүдэд танилцуулж байна. Энэ төслүүдийн хувьд бас одоо Монголын ипотекийн корпорацтай хамтран төсөл хэрэгжүүлэх одоо хөрөнгө боломжтой.